Сайхан болсон Ази Европын парламентын түншлэл гэсэн хурлын үеэр энэ метр хамгаалт авсан газруудад иргэдийг явган явуулахгүй хөөж байсан тухай иргэд гомдлож байсан билээ. Энэ улс эзэдтэй, эзэд нь иргэд. Гэтэл иргэд асаамийн үеэр бараг хотоос хөөгдөж байгаадаа гомдлоо байгаа. Олон улсын дээд хэмжээний хурал чуулган болдог дэлхийн албан бус хуралд эренбэрээ хоёрт чигсдэг. Энэхүү Ази Европын дэлхийн хэмжээний уулзалтын үеэр иргэдийн тав тухыг алдагдуулахгүйгээр зохион байгуулах бүрэн боломж байгаа гэдгийг Монгол улсын их сургуулийн багш, олон улсын харилцааны тэнхмийн эрхлэгч дэд профессор Санж Митов онцолж байна. Гадаадаас гадаадын ямар ч том арга хэмжээ зохион байгуулж ялээ гэсэн энэ улсын одоо эзэн нь бол ард иргэд. Тийм учраас ямар ч тохиолдолд ард иргэдийнхээ амар тайван хэвийн амьдралыг бид нар бол хадгалаад хамгийн түрүүнд энийгээ бодох ёстой. Тэр төлөөлөгчид чинь ихэнхдээ цуваагаар явна шүү дээ. Тэгээд цуваа явах хооронд бол одоо нэг 20 минутын асуудал байдаг юм, 15 минутанд бол одоо монголчууд тэрний хүнд итгээд ингээд хараа зогсох ийм болцоо бол байгаа гэж бодож байгаа. Дараагийн гол анхааруулах зүйл бол мэдээлэлээр хангах. АСМ мэдээллийн төвийг байгуулж ажлын хэсэг гаргасан ч гэсэн өнөөдөр мэдээлэл хангалтгүй байна. Ямар улсын хичнээн төрийн тэргүүд ирэх, энэхүү хурлын гол ач холбогдол нь юу вэ гэдгийг иргэд өнөөдөр төдийлөн ойлгоогүй байна. Монголын засгийн газрын хамгийн том үүрэг бол энэ АСМ-ийн хурал болох гэж байгаа. АСМ гэж юу байдаг? Энэ талаар бол ард түмэндээ одоо тайлбарлаж ойлгуулах. Тэгээд ард түмнийг энэ үйл явдалд бэлдэх гэдэг бол Монгол улсын засгийн газрын хамгийн том үүргээ гэж ингэж хэлж ирсэн. Тэгэхээр энэ үүргээ хэрэгжүүлэх талаар бол Монгол улсын засгийн газар бол ерөнхийдөө ажиллаж байгаа боловч жаахан удаан дуу байна уу гэж би харж байгаа. Одоо жишээлбэл энэ чиглэлээр АСМ-ийн төвгээд хэвлийн төв байгуулсан. Тэгээд дээрэс нь бол ажлын хэсэг энтер байгуулсан. Чиг чиглэлээрээ бол ажиллаж ил байгаа л да. Гэхдээ энэ хүмүүсийн хийж байгаа ажлын одоо цар хүрээ нарэ багтаад байна уу даа гэсэн ийм л зүйл харж байгаа. АСМ зохион байгуулах ажлын албаны орлогч дарга баясгалан хэлэхдээ байгууллагууд 7-р сард ажилчдаа амралт өгч хөдөө гадаа явахыг найрсгаар зөвлөснгийг иргэн санцгаая. За тэгэхээр аль болох одоо иргэдтэй хүндрэл учруулах талаас нь мэдээж бид нэр бодож ажиллаж байгаа, төлөвөө гаргаад. За энэ үеэр Улаанбаатар хотын иргэдэд ер нь одоо зуны амралт чинь 27 цаг болсон байна. Зуны амралтаа аваад одоо хөдөө гадаа аяллаар одоо амралтаараа гэд явахыг бид нэр уриална. За мөн нийслэлийн засаг дараа Батүүл ч гэсэн одоо энэ талаар ер нь төхөөд ирэхээр нь уриалга гаргаж нийслэлийнхээ одоо энэ үеэр хөдөө гадаа одоо аяллаар яваа гэж уриалга гаргана гэж байгаа. Соёлтойгоор иргэдийн хотыг орхихыг уриалсан энэ мэт үйлдэлийг цаашид хийхгүй байх хэрэгтэй гэдгийг энд онцлох ёстой. Монгол улсад АСМ-ыг зохион байгуулах эрхийг 2014 онд Монгол улсын ерөнхийлөгч Элбэг Дорж авсан байдаг юм. Гэсэн ч манай улс энэхүү том зочдыг хүлээж авах бэлтгэл муу байна. Цаг нь тулсан энэ үед зочдыг байрлуулах буудлыг бэлтгэж ерөнхийлөгч нарт тусад нь виллаж хотгон барьж байгаа юм. Хөтөч хийх мэдээлэл бэлтгэх хүмүүсийг одоо л ид бэлтгэж байна. 2 сарын хугацаа үлдсэн энэ мөчид яг бэлэн гих салбар Монгол улсад алга. Монгол улсад АСМ зохион байгуулсны улс төрийн ач холбогдол юу байсан тухай маргааш тань мэдээллийг бэлтгэ өргөнө.